17 дугаар жарны үдсгэлэнд болгогч хэмээх харагчин туулай жилийн анхны аялалдаа урьж байна. Маск зүүсэх жишээний байгаад байгаа байхгүй юу? Бишкекийн хүмүүс яагаад маскгүй нэхэр манахтай адилхан ковид тусгал туссан байна. Айхтар туссан. Гэхдээ давтар тусаагүй гэдэг байхгүй юу? Нэг хүн давтар тусаагүй. Тэгээд яагаад энэний нууц нь байна? Бүгдэр маскгүй нэхэр эсэггүй л нуурдрын нууц нь байгаа байхгүй юу? Тэнд чинь ковид гэж ковидын дараа бүхэл бүтэн нөх бүр зориултын тийм ээ нөхөн зэрэг хэмжлэгээ гэж хийж байна. Ковидын дараах гэдэг. А дээрэс нь энэ одоо би бол ингээд бок гар дүрхч юм уу аяг багч юм уу хаа гар бол одоохондоо ингэ сайхан болсон л дөхөн шинжээр эмхий усаргаад юм бичсэн шүүс тэгээ. Хоёр хоногт тайржгүй л үгүй. Энэ арсны харшлыг бол өөртөө нам дарддаг гэж нуур. Өөрөө давстаа нуур гэж. Чи бол одоо өөрөө харшлтай. Гэв харшлтай тэгээд арын өчтөр өнөдр ингэ эмхий усаргаад юм болчихсон юм амиргүй нараа арилцсан байх юм шиг юм. Тийм биш тийм биш. Ийм чи ийм байсан. Сайр бол тэгээ. Нараа сайр бол энэ чи юу юм байл та. Энэ юм хурд идэмж байхгүй тэ. Байдг юм болов. Байдг. Нуурын дээр очих юм бол бүр баллах нэ. За тэгээд тэрнээс гадна нэг зүрх судасны өвчтэй хүнд айгүй сайн юм байна. Зүрх судасны өвчтэй юм. Уу юм уч. Уу юм уч гэж нь. Ой, наад чараа. Ерөөсө уу юм уч янгиндаг тэрхүүл гар нь явж чадсууд чаддгүй босоохта ингээл арай гэж тайг юм уу тушаад ингээд тушаад ингээд босдог юм уу? Айгүй сайн эмчилгээ авдаг гэж байна. Нөө сакол нуурын дээр очиод бид тэрий сайхан эмчилгээ хийлгээ тийм ээ. Би бол яг го ковид тусаагүй. А миний энэ зургийг авч байгаа бата гэдэг нөхөр бол ковид тулсан юм байна. Тэр ингээд хэлэхгүй. Сургаар нь ингээд аниалгаад байна. За энэ чэйжний бактера энийг юм заваа юм гэн арилгах гэж энэ нуурыг зорж ирж байгаамаа бид. Уушгинд таа хүмүүсийг жимчлэгээ хийдэг гэж байна шүү. Ялангуяа тэр хүний уушгинд хамгийн сайн гэж байна. Тэр давсан өрөө эн чинь бол уушгинд хамгийн янзтай гэж хэлж байна да. Ингээд идчихсэн чинь би ч нэг хүмүүсийн нууц бас нэг дуртай шахах нь харган болохоор харна шүү. Яаж яаг нэг идэхгүй харах байна л да. Ягаад гэхээр амт нь тийм нөө юу та. Шүлэн шүлэн болгоцсон тийм амттай. Тийм байна. Вовремя ходить в туалет. Один раз в неделю в туалет ходить это категорически нельзя. Тэндээс нэг сайхан 20-30 минут суучаад тэгэл өргөжлүүлээ бассейнд орох ёстой юм байна. Өглөө хоолоо ингээд идчихэд хамгийн дөрөнд энэ өрөөнд орж ирээд тэгээ бассейнд ороод тэгэл дараа дараа юм гүнд нөгсөн тэр эмчилгээнүүд хийх юм байна. Сая юмс үзүүлээ. Одоо дэшээ гараад шинжилгээ өгч дээ. Тэгээ шинжилгээ өгөөд үзүүлж харуулчаад шинжилгээ өгч хаа үзүүлж харуулах байх юм гээд бичлэг үсгийг хийх юм байна. Баярлалаа. Зүрхний бичлэг биш үү те? Чичүүр гараа ингэ сэлгээч. На давснаас гараад ер нь дулаахан байх шээ. Тэгээд бай дулаахан юм даа гацаад. Парафан гэнэ нэг юм халуун тосон юмшил гэдэг юм байна. Тэгээд 20 минут болт юм байна. Одоо ингэ сахар минут унтаал. Энэ ингээд өвдөнд төвчр бүр өөр ихгүй нойр өрөөд. Өвдөг чи хөтөө гэх юм штэй. Одоо сая л мэдлээ. Сайхан дулаацад бүр гоё болж байна. Тэгээд би чи хонцчаа босчрээд өршлөлнэ. Манай аялын бас нэг баатрууд байна. За Ананда охин байна. За Должигч мань энэ дотор ерөнхийдөө юм сэлэх баягтай зүгээр зогсол хийгээ гэж байна. Усан давстаа бүлээ мэнүү. Бүлээг мэнэ ч гэсэн басиж өнөө. Гур оруулахстаа гармаар гоо. Гармаар гоо мэнэ. Нараад үсэн тааруулж агаад хүний биеийн температур нь ямар шуухан байв зүгээр асууж агаад нэж оруулж хөвтүүлж байгаа нэг. Тэгээ ийм өвдөлттэй юм баан юм байна. Тэгээ энэ дээр ерөөсөө 10 минут хөвтдөг. Нэг хүн бол 10 минут хөвтдөг гэдэг өдөр болгоо хөвтдөг. Тэгтээ чиний хувьд болохоор өдөр болгоо хөвтдөг. Ягаад гэвэл чи шавар тавьж байгаа болохоор энэ ачи зэрч байх юм бол бас их өндөр болчдөг учраас шавар минерал одоо ээжэл гэв юм. Тэгээ энэ шингэн оронгод энэ аяг халуун гэдэг. Тодорхой амсад нэг тийм арсан уусан гэдэг.
Та нэрт энэ хана таз. Ой, шал. Тэр чигээр давсан уус тийм. Одоо чи бид эн чи ингээ хэл чи ерөөсөө. Юу? Баг анайлахгүй шүү дээ. Танай. Наара чи шоо яг энэ шарж байгаа юм. Нэг битүү давсан наара цаад өөрөө. Ингээж явах хэрэгтэй байна. За. А у нас лазы их попробуй. За яг одоо бол үлчж байгаа мэдрэгч юм. Энэ хэсэг ингээд ерөөхдөө нэг тийм даралт үсэж байна. Энэ нуур чинь зүгээр зүгээр шнэ нуур биш шүү дээ. Уулын нуур чи учиртай байхгүй бас. Өөр шүү дээ. Чи дэлгэд байдаг хоёр нуурын нэгтэй зэрэг маш шүү. Тий, өвчтэй хоёр нуур тий. Өвчлөгийн юм байна. Уулын хоёр нуурын нэг нь байхгүй юу? Нэг нь сүнс нуур гэдэг тий. Ааха. 130 эртэй байна гэж байна. Бас яа. Бас гагүй. Жохон ингээд хүчтэй нэг нэг энергистэй тийм одоо нэмчил гээж байгаа шүү дээ тий. Усын нэмчил тал дээр шүү. Тэгэл уудаал одо магадгүй одоо тэнийг яах чинь тийм биз дээ. Одоо манай хамт явж байгаа одоо юу Монголоос яаж байгаа юмшлиж байгаа манай дайжиг шиг гэдэг өчтөр бассейнд ороод минерал одоо юм бассейн ганд ороод шууд жоохон ингээ төөрөөд даралт хийсэн. Тэхэр юм бэ? Тий. Айгүй хүчтэй. Өсний хөдөлгөөн айгүй ингээ юу ачаа бүдүүр болж байгаа юм. Тэгээд жоохон би ингээ яг юмшлиг зүйлсээр 50 дагаад ганаа өрөөд хөвтөж өрөөд ингээ за бүх нэг сат болоод би нөлөөлөлт нь аюул сайн болоод тэгээд юм ч өөр агаар тэр чигээр хийв. Би бас өсч байгаа болов гэж удаад дараалтаа санаа зовоод үзүүлсэн чинь 140-тэй ирсэн юм. 130-аа бууцсан байна шүү дээ. 17-р 60-ны үдсэглэнд болгогч хэмээх харагчин туулай жилийн анхны аялалдаа урьж байна. Ходгоо ходгоо дээш нь бала аа оо яг ингэ өөрөө маш хүчтэй даралт авсан бүх хэрэгтэй ингээд бочим бочим давхар ингээд зочноо хасгаад давхар нөө арьс ингээд ингэж даралт авсан юм байна аа надад ч ингэж штэ турах зоригтой гэсэн чинь тийм байна арьс ингээд чангаж юм нь харалт оо тийм гэсэн үг юм удаа суугаа тийм ээ. Нууцтай даралт байна. Аа, за. Ит мэдчих. За. Энд дээр. Гин ишээ апс. Ат рефлаг. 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 Та яа, юу юу. Рефлаг. Зоо 50 ч сул гэж. Аранда. Алмон. Уусан. Үчи нэг эмийн ургамалтай эмтээ шавар гэсэн чинь зүгээр дан шавар биш. Аа ингэ битүү хуч шít юм штэ. Оо заа. Аа ингэ сколько минут? 20 минут. 20 минут. За ингэ болчих юм байна. За. Энэ өөр энэ юугаас өөрсдөө байдаг? Маслаа өөрсдөө байдаг. Бас энэ маслаа өөрсдөө, бэлхээ өөрсдөө байдаг. Тий. Үс бүх юм аа. За тэгвгүйтэй энэ чинь өнөөдрийн хоолд энэ төмсөн дөрөв грамсан гэдэг чинь. Юуне ясны шүлэн чалсан төмс байгаа хгүй тэр нуучсан юм. Зутан болчихсон юм шиг. За өндгөө ингэ яасан. Энэ их сонирхолтой байгаад байна л даа. Юу гэхээр энэ цэцгий бас өөрсдөө байдаг. Тэгээд жоохон сагаар асгаад энэ эдэм явцсан. Өтөр эдмэг нь би саяга хутгаад ингээд идлээ. Ингээд оо хаан дотор ороод хайлж байна. Ямар гоё амттай юм бэ нөгөө цэцгийн үцгээ. Бүх юм ингээд нөгөө яг өөрсдөө зөөр хийдэг органик. Тэгээ нүгээр нөгөө нэг юм сувилттайхан хүмүүс гэдэг үучдэг болохоор гэдэг. Дандаа хүний биед юм болж очиж байна. Өглөө болгоо нэг юмрхүү байдлаа бол өтөр нь бас нэг юмрхүү байдлаа. Хоол болгоо нэг өөр өөр ингээд хоорондоо харьцаатай тэгээ энийг энтэй гэдэг ингээд юм байна гэсэн. Хүний ирэнд бол надад болдог. Тэгээ энд амарч байгаа хүмүүс бол ганц амжилттай байсан бас давхар хоолор юмсэд байна л да. Энэ их гоё гадаад тий. Энийг хэлэхгүй байж чадсангүй. Бадны нэг амсад үзсмээр. Тэгээд одоо та нар уг нэгэд хамт амсах хэснэ гоё тий. Аюу гоё.
хоёр. Энэ бол хамгийн чухал ашигтай юм шиг. Энэ бол манай монголчуудад бол зүгээр хөрөнгөд бас нэг дурлах бас нэг юм бол ээд юм байна. Өөс үүтэй. Яг чинь яа, юу их хөтэй юм яа. Миний хувьд бол их сайхан байна. Хоол нэг сайн таарч байна. Эмчилгээний хой хоол өгдөг юм байна. Бүхэл хоол нэг хоёр дугаар хоол өгдөг юм байна. Өглөөч ороочтой. Тэгээ өглөө эртээ нуурын өлгөр атхад бол бүр хачин гоё өгдөг юм байна. Юусе тэр миний ууш мууш гэдэг юм уу гэдэг татварсан. Их сайхан байна. Тэрөөс эмчилгээний нодод нь янз сайхан таарч байна. Одоо нэг гурван хоногийн өмнө тэрс эмчилгээрээс аягүй сайхан жигдрээ таарад нойрондоо сайн болж байна. Хоолтоо сайн болж байна. Ерөн их сайхан гэсэн юм аа. Өчтөр шинээс гай гунтуу. Сайхан онцсон. Аа шүү. Өглөө агаард гарсан гэсэн тийм. Өглөө агаард гараад эрт нурын өргөөр алхаад чанас чаа хийгээд айгүй сайхан байна. Өстө янцтай гэхээс янц сайхан байна тийм. За зүг. Тэгэх юм бол тооч чистоты. Мэн их гой. Тэр юм чи бэ ер нь сонсч үзэг юм уу? Англид байхдаа бай им юу сонсчихсантай айгу олоод байсан юм байна. Яг энэ чи байгу гой. Тэгээд энэ нурч нь манай хөвсгөл шиг цэнгэг биш харин эсрэгээрээ цэнгэл цэнгэг. Давстаа нур. За олон аршин шүсэлт юм байна. Сакуд нур дээр одоо удахгүй мохчод ирнэ. Нуурын сайхны хүрт нь гой болно. Бүгдээрээ эрүүл болно. Энэ нор өөр эмчлэгийн нор. Монголын ард түмэнд ээлтэй. Бас гоёлтай тийм сайхан нор. Бас нэгээр нэгдэж байна гэж ойлгож болох юм аа. Сайхан нор нь бидэндээ монголчууд бидэндээ хайр ивээд бүгдэр сайн сайхан нор бидэндээ өгөөч ээ гэж нуураасаа гуйя. Үдсгэлэнд болгогч хэмээх харагчин туулай жилийн анхны аялалдаа урьж байна. Монгол төмний цагаан сар бэлэгт сайн өдрийн шиний нэгэнд хаврын тэрхүүн сарын анхны аяллаа
үлгэрийн гэрэддэг үдсэглэнд эсикул нурын эрэг дээрх дэлхийд алдартай цинхэр эсикул сувлэл дээрж тэмдэглэх сувлэлийн аялыг зохион байгуулж байна. Манай сувлэл нь Кригц улсад байрладаг ба олон төрлийн өвчнөөс урьдчилан сэргийлэх эмчилхэд хамгийн өндөр үр дүнг өгдөг бус нутагт байрладаг учраас аршаан, шавар, байгалийн өвдөст баялаг эрцээр эмчилж сувилдаг гайхамшигт уламжлалтай. Мөн эрүүл мэндийг өндөр хэмжээнд дэмжих дээд зэргийн цэнгэг цэвэр агаар, эрүүл хооллолт, амин дэм, эрдэс минералаа хангалттай хэмжээнд нөхөж, эрцээр баялаг, үдсэглэнд нуурынхаа эргээр явж, усан онгоцоор аялах, стресс ядрахаг жинхэнэ утгаар нь тайлах байгалийн сайхан тав тухыг мэдрэн 17 дугаар жарны үдсэглэнд болгогч хэмээх харагчин туулай жилийнхээ шиний нэгнийхээ өглөө хамтдаа золгон тэмдэглээд амрах 14 хоногийн эмчилгээний аялалтаа урьж байна. Монгол түн минь сар шиндээ цинхэр эсикул нуурандаа ирж сайхан аялаа, сайн сувилуулангаа сайхан золгоорой.